Ажлын хэсгийнд юу нь салгарснаа илэрхийлье. Бас энэ амаргүй ажил ялангуяа хууль тогтоох одоо шин засаглалыг хэрэгжүүлж байгаа улсын хурлын стратегийг одоо шинэ үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд бий болсон сонгуулийн үр дүнгээр одоо зохион байгуулагдсан парламентын үйл ажиллагаа тоо илтулсан байдлаар болсуулах бол амаргүй байсан байхаа. Гэхдээ нэг зүйлийг бид бол бас ойлгох ёстой. Энэ парламентын ч бай улсын одоо босод одоо төрийн эрх бүхий байгууллагын чиг үүрэг эрх мэдл бол хуулиас зохицуулагдсан байна. Бид бол үндсэн хууль, улсын хурлын одоо тухай хуулиас давж ямар нэгэн байдлаар парламентийг одоо шинэ парламент болох ийм зорилт бол тавиагүй. Харин одоо энэ хуулийг хэрэгжүүлэхийн тулд манай парламент одоо энэ 4 жилд яаж ажиллах юм? Магадгүй зарим нэг одоо сорилтууд байгаа. Тэр сорилтоо яаж давах юм? Тэгэхдээ тэрийг зохион байгуулалтын түвшинд яаж давах юм? Магадгүй одоо чинь тодорхой шатвархай бэхжүүлэх чиглэлээр яаж давах юм? Шинжлэх ухааны технологийн инновацийн одоо олтыг яаж нэвтрүүлэх юм гэдэг ийм л зүйлийг энэ тусгасан ийм нэг стратегийн баримтчиг. Улсын хурлууд өөрөө байгуулах, байгуулах болон одоо шинэ стратегийн баримтчтай байж болно. Тэр бүднээс хийж байгаа зүйл гэж ойлгох ёстой. Гэхдээ бас сая бол юмшиг гишүүний хэлдэг бол бас үнэн. Бид бол мэдээжэрэг 126 гишүүнтэй парламент болсон учраас тэрнээс гадна холимог одоо тогтцоор байгуулагдсан парламент учраас тэрнээс гадна сонгуулийн үр дүнгээр бас тодорхой цэглийн одоо хим аягууд бий болж байгаа учраас энтэй уялдсан зарим нэг сорилт байгаа. Тэр сорилтыгаа бид авахгүй бол явцсад нь бидэн тэрнээс ийсэн тэрнээс одоо шинэ одоо баггүй тийм сорилтууд гарч магадгүй. Энэ үүднээс бол энэ стратеги бол энийг бол зохицуулах ёстой гэж ойлгож байна. Яг энтэй уялдсан байдлаар одоо бид бол сая намайг шинэ хэлж гээд бид бол улсын хурлын шин шалгалтын тухай хуулийг баталчихсан. Одоо энэ хэрэгжилт бол хангадаад явж байгаа. За энэ бол бидэнд бол бас шин томоохон одоо чинь зорилт. Энэ зорилтыг хэрэгжүүлэхийн тулд бид яах вэ гэдэг энэ зүйл бол бас энд орох ёстой. Та бүхэн одоо зорилго 2 дотор бол зорилго 2-ын 1 2 болгож оруулсан байлаа. За энэ бол сайн бах. А тэрнээс гадна ер нь зүгээр энэ зорилтыг хэрэгжүүлэхийн тулд улсын хурл өөрөө бас одоо бүтцийн тодорхой нэгжүүтээ. Тэрний бүтэц зэрэг хамгийн газар за бүлэг тэрнээс гадна байнгын хороод за гишүүдийн зөвлөх болон туслахуд тэдгээрийн чадхыг бас яаж бэхжүүлэх юм бэ гэдэг бас ажлын бол тусгах ёстой байх гэж бодож байна. Энэ байгууллагын хувьд бол тэгжэл одоо цааш явдаг учраас энэ үднээс нь бол харах ёстой хаа гэж бодож байна. За нөгөө төгөр мэдээжэрэг бид одоо энэ стратегийг боловсруулад хэрэгжүүлэх явцад та бүхэн сая тайлбар хийж байна. Бид жил болгон тухайлсан одоо үйл ажиллагааны төлөвлөгөө гаргах юма гэж тэр бол зөв. Хэрэв үйл ажиллагааны төлөвлөгөө наривчж гарахгүй бол энэ стратеги бол бүхэлдээ бол бидэнд нэгсэн доо зүгээр нэг ийм бичиг баримтчил л одоо болчоод байна л да. Үйл ажиллагааны төлөвлөгөө гэдэг бол тодорхой ажлуудыг яаж хийх юм, энтэй холбоотой ямар одоо шинэ хүн хариуцах юм, ямар одоо байгууллага хариуцах юм, за эндээс ямар одоо үр дүн гарахаа гэдгийг одоо шалгуураар нь тооцчихсан, үр дүнгийн уршаа тооцчихсан ийм зүйл байх ёстой учраас энийг заавал одоо хийх ёстой. Энийг бол их хурлын хамгийн газар өөрсдөө одоо энийг бол хариуцж хийж бас энийг танилцуулах юм байна гэж ойлгож байна. Тийм учраас энэ дээр бид бол одоо бас яг тодорхой зүйлүүдээр бол зарчмын зөрүүтэй санал хураалгаад бас явах бах. За босод байнгын хороодоор бас чуулганаар хилцээд бол энэ баримтчгийг бол цааш нь бол явуулах зүйтэй байхаа гэсэн юм бодолтой байна. Баярлалаа.